Хүмүүсийн аяллаа сторинууд ороод ирсэн байна. Бүрүү? Аялал юм шиг. Аяллаа нэгдүгээр ээлж ажиллаж одоо нэг юм ярьж Аялангаа аялангаа ажиллана гэдэг байгаа шүү дээ. Хишгээ. Юм ятарсан. Чикаална. Чи нэг говийн зэрэглээг багш шиг болсон юм шүү. Энийг шамт. Фэксээ. Энэ таныг Баярлаа. замд гарыг. Говийн зэрэглээг багш шиг болсон юм шүү. Түүний ямар Өш юу яа. Шууд аялна. Одоо хэдүүлээ эсвэл 2 дугаар гоё үйлдвэртэй танилцаад яваад ирсэн шүү дээ. Тэгэхээр шинэ дугаартаа хэдүүлээ. Эх орныхоо зүүн хязгаарыг зориё гэж бодож байна. Яшиг юм шүү. Юу яшиг гэж. Та үзэрхөөстэй. Яваас залхав. Тэгвэл яг ч анхнаасаа виго гэд явъя гэдэг нэвтрүүл. Би суудаг байж болохгүй юу? Хоёр нь явдаг. Гэхдээ яг хөтэ эн чинь нөгөө хэдүүлээ зуны өдрөл 6 биш гэдэг шүү дээ. Тэгэхээр зуны өдрөлдөө багтаад, ажиллаад, амраад за нэг тэгж гад нэг ажиллаад. Нөгөө 7 хоног тисэл дахиад тисэл гэдэг. Тэгээ бороо шороо ороод идэв шин. Чи яга бөөрнөр гэсэн гинт. Та дээр надад ярихдаа бөөрнөр явж үзээгүй гэсэн. Тэгэхээр бас бөөрнөр. Чи бас үзээгүй мө. Тэгэхээр та хоёрынхаа үзээгүй газар руу явж үзүүлээ. Хоёр дэж өгвөл би ч өөрөө Зөв аймгийн хүн, Хинтигийн хүн баггүй юу? Хүүн нутгаар гэсэн юм уу да. Тэг би ч Доронтын биш л те. Тэгтэл Зөв. Тэгээ зүүн бүсэл бол зүүн бүсэл. Одоо хинтийн нутаг гэж ярихад болсон. Тийм байна. Зүүн бүс гэж ярина. Чи ямар өвгөн бэ гинт. Хэдүүлээ танаа аял гарахтаа ихт гараад идэг шүү дээ, үүрээр гараад. Тэгээ та хоёр маань бас замдаа ярьж мэрж юм үзэж чадахгүй унцаараад. Болзоотын бор толгой гэдэг шиг нөгөө CU дээр кофегаа аваад бүх юм аваа сайхан бэлдээдүүлээч. Би ачаа барааг чи эхлээд өнөө ороо түүгээд авчин заяа танахаар ордоо. Та нар зүгээр үр өвчөө өрөөл гараад ирэхэд Окей. За. Яа, за хоёулаа Японд үзчих байлаа. Гол хэсгээ мань ирмээр байна. Тэрийн жуулчин байх ч цаашаа. Гэхдээ залах уу? Юу сүртэй ирэх вэ? Амар сүртэй. За юу. Өөшөө. Чамаа муудаас уу. Яа Хэсгээ алга болчлоо. Энэ ингэдэггүй ямар сони ингэ. Уулын гэсэн газараас жоохон хол CU дээр чамаа муудаа. За. Нүүр бодох их гарна үстэй тий. Гарна шүү дээ чи. Кофега эндээ тавьчих. Юу яах вэ? Бүсээр их чи. За бүс. За баяртай. Вэлээ. За. Яа ингэж замдаа. Хүшээ. Аялахгүй болохоор өөсөстэй болоод нөгөө юу? Зам гарахаар өнгөцсөд нөгөө юу? Хүш тэгтээ бас юм байна. Тэр чинь бас аялна гэж явж хаад ажил хийгээд байна те. Харт. Ото жигхэн бөөрнөр тавьчих. Жигхэн боо. Яг амархуу. Ямар нэг юм сэтгэхгүй шүү та. Санжин болтог дээр ирж байна. Өнөөдөр амар үд дунд морин цагс хараад санжин болдог арай 100 тавьж гинэ Харин тий. Манай санжин болтог их гоё. Манай энэ мөөгийн нэг авсан гоё дүрсэлсэн санжин болтгийн. Энэ нэг хідэн хөшөө ууз жижиг. Тийм. Яг энэ жижиг хөшөөнүүдийн ардаас нь ингээд дэше хөөрөнгүүд хамгийн урталт нь Чингис хаан явж байгаа тийм дүрсэн шүү. Сар шиг гийж, нар шиг гэрэлтэж, газарт гал дөлмөж, тэнгэрт одон гаргислуга, үргэлж өөдөн хамтдаа дэшээ. Бүтэн бие зориулан бүрэн улсаа хураацгаая. Авгийн тавсруугаа Олимпиа төвшин баяр маярын царай. Жеки чаам ба тий царайг ингээд хийсэн байна. Хүмүүс мөнгө төлөө өөрийгөө хийлгэж байна. Би тэгвэл батшиг хүүхдүүдэд батшиг баатрын зургийг хараад байна. Энэ ахыг ээжтэй хамт ажиллаж байсан батшиг баатрын зургийг Хоттой ойрхон тэгээд одоо Жоржтод ганц нүүр тахалдаг газар бахоо. ганц хэцүү тэгээд жоохон арчлаа муутай л байна. харин Оросын жуулчин хэлсэн шүү дээ. Энэ минь надаас одоо ингээ 20,000 төгрөг авчаад ийм газраар үзүүлэх амар шүмжлэлт.
хоёр дугаа шүү дээ. За энэ дээр чи ядарч унах юм байна. Угаасаа бүр нэртэй биш үү? Амар. Амын 50 гэдэг нэртэй байлээ шүү дээ. Ямар мэрэгэн ухаантай жолооч юм нэр өгөө. Идэрчжээ. Шанг байна шүү. Зөөлөн болгоомжтой яваад л нэмэргүй дугаа хагаад шүү дээ. Сонсож байна уу манайхан? Энд нэг эвдэрсэн машин байна. Бид зогсоод юу болж байгаа асуугаадах юм. Машина замаасаа гарч тавьчихгүй бол зам дээр дахиад нэг машин орж. Ер нь энэ зам чинь бол бүтэхгүй юм байна. За би ийшээ юу яагаад? Аюу Дугуйн харчихжээ. дуртай. Дугуйн харчих би сахарлаа. Юу чи болгоомжтой байхгүй бол бас. Юу Ховдын нэр гэдэг юм байна. Эртгийн замыг туулахгүй бол болохгүй юм байна уу? Харин тийм бай тээ. Харангууд бол өстой бат шиг За сайн явахгүй юм биш байцгаана үү? уу? Хаанаас хаа урж явна? Богдын хүрээ явж байна. За юу болчих вэ? Дугаа гарч. Дугуй хаад. Ёрын зам юм а тий. Амар зам биш тийм чи. Нав ястаа өтөхгүйс өсрүүлээд бараг шороогоор явдаг гэж боджээ юм л да. Оо. Би тэтэс. Та ясанд орцоогүй байгаа юм уу? Хэвтээ данхаад юу дийлдэхгүй. Дийлдэхгүй. За би тэгвэл Гурван юм байгаа үү? байгаа. Би хойш машины хойш чүчээд штэ. Энэ зам ер нь миний мэдхийн лав эвдрээд 10 жил болчлоо. Жолооч хүний хувьд юу гэж бодож байна энэ замын эвдрэлийн талаар? Энэ харин замаа нэг яндалж барьдаггүй юм бахтаа л гэж бодож штэ ерөөс. Одоо чи яг нутг нь хаана хариалагддаг энэ зам? Доронт хинтийн хоёрын хоорондох зам л да. Яг л хоёр аймгийн хилийн холбоос юм байна. Тий, хоёр аймгийн хилийн холбоос. Сүхбаатарын зам хөрөхгүйгээр л эвдэрсэн зам л да. Сүхбаатарын цавч бас харьцангуй гайгүй зам л да тий. Сүүлд баригдсан Энэс чи бохтаа. цаашаа тэр нөгөө гунигийн 30-га бас байдаг үстэй. Байгаа. Тэр ч бас л олиггүй зам штэ бас. Одоо засах масах сураг сосогдсон уу? Хизээ засах юм бол одоо бөөмөд. Богдын хүрээ очно хитэн ямаа асчаа тэрийгэ борлуулчаад. Манайхан энэ жил ойтой. Ойн өмнө бас нэг байшмаашинда нэг засар үйлчлэгээ хийчих гээд материал ачрах гээд тэгэл хот руу явчихна. За, Тэгэл 550 дуустдаг дээр л маягтлаа. Яг дуустдаг даа. Бид нар бас эхлээд нэг хэдхэн километр явбал ямар амир юм бэ гэж явж байна. Одоо ийшээ өшөө болоо гэжтэй. Бид нар бол их юм үзэхгүй шээ. Тийм шүү дээ. Яана. Гэгээтэй дээр газар төгөхгүй. Хоёлаа энийг тавь. Юу бас баруун гарч явах муутай. Аль би үзье. Манай багт одоо бүр тасууч бодлоо шүү те. Тэгээ энэ машиныг өнгөрөхөөр энэ бүр том машин бас эвдэрсэн гин. Энэ зам дээр чи ер нь эвдэрхийн машинтай л таарах юм байна. Миний баруун өмнө жилийн нэг 11 м өндөр шонгоо багч байгаа хүмүүсэд цомондоо нэг мончор 13 оноос хойш 21 он хүртэл хийсэн. Шонгийн модтой ямар амир юм. Эсвэл амьд үлдсэн нь их юм болж тий. Харин тийм байна. Хүн ажил хийж чаашаа. Ахаа сайн. Ямар амир юм. Өөрөө яриад Юу хоёр дугаа байна штэ. Амир. Ташиг маань тасууч бодлоо. Бид чинь Том машин дугуйн болсон юм шүү дээ. бид нэр энд харилцан ярианд орж байна. Тийш яв. Ийм тохиолдолд би бас тусаад байна. Манлаатар туслана гинэ. Манлаатар туслана гинэ. Найруулагч маань туслана гинэ. Энэ ямаа мамаатай машиныг аврахын тулд бид нар багаараа туслах гэж байна. Шийдэмдээ бизнес бол авах юм шүү. Окей. За та хоёр одоо ингээ асуудалгүй явчих штэ тий. За баяртай. За баярлалаа. Янзаараа дууртаа хардах хүмүүс байж байгаа. За баярлалаа. Баярлалаа. За баяртай хаа. За. Манай хадиш харч шүү дээ. За баярлалаа. За баяртай. Боломжтой. Сайхан баярлаарай. Сайхан баяртай. Сайхан надараа баяртай. Өөрийнхөө амьдралыг аваал те. Явах ч зүгээр л иргэдээ ингэ зүгээр тамалж байгаа байхгүй те. Арти хөөрхийн одоо бүр тий. Наадмаар хэдий ямаагаа зараад гэр мэрээ цэсэн гэж. Тэгэл энд хамаг цагаа барах нь байгаа байхгүй юу? Иргэдээ ингэж амьдруулжтэй та хөөе. Ингэж болохгүй шүү дээ. Тэгээ яаж яхад эн чинь өчтөр үүссэн асуудал шүү дээ. Өчнөө олон жил болсон. Яг энтэй адилхан мянган хүмүүс ингэж зовж байгаа шүү дээ.
Би өдрийн хоол гэдэг гоё загас згсэн. Баярлалаа. Ер нь бол бөөр нөрөө иргдэр ирсэн юм чинь хорхон боодгоосоо илүүтэй загас иж үзэх нь гоё юмсэ тий. Тэг би бүр нурыг бас ийм олон загастай гэж юусоо мэдээгүй шүү дээ. Үе яасан гоё. Амар гоё. Ваа, буцаа орцсон байна. Зургийн дарах хэлсэн. Буур нуур ч одоо зөндөө олон л хүний амьдралыг буур нуурын цех гэх тэнд ерөөсө загсны отлог байдаг. Тэр хүмүүс тэгээд тэндээс загс бариад үлийн удирдлагад тор тавьж бариад тэгээд амьдрдаг. Тэндээ одоо консерв хийгээд загсаа жигнээд пас боловсруулсан бүтээгдэхүүн хийлгэж хүмүүс байдаг. Бид нар бол тэгээд нөгөө загс барьдаг загсчтаас загсаа худалдаж аваад Миний бүр хорхоо өдөг. Загсчтай болов. Үгүй манайх загс барихгүй барьсан хүнээс Ямар худалдаж аваад боловсруулад байдаг. Бас энэ чинь тэгээд бас нэг хөөх эдийн засаг болчихж байгаа шүү дээ. Энэ чинь өчнөө олон хүний амьдралыг бас тэгж байгаа. Мангай гоё амттай байна. Зургийн дарах гэсэн. Хоёр төрлөөдсөн. Янцтай. Баярлалаа нарагч. Баярлалаа. Сэрээ аваад. Тэгээд Сэрээ авах. Янцтай загсан. Нуурын иргдээр ингээ явхаа айгүй гоё ширээний тенс байд юм байна. Эзний божоодын талбай байна. Сагсны талбай байна. Чи харсан уу? Хасуу өчтөд тоглосон. Хэдүүлээ нар гарахаар бич дээр нь очие тий. тэгээ манай зураг авч байгаа хүмүүс шүлсэн гоочтой харж байна. Тэгээд гурыг Таанаас үлдэхгүй юм шиг байна. Таах үлдээгүй хоо. Зураглаач найруулж үлдээ хэрэг байна уу? өдөж дуустал бичээгээл хэлчихье. Тэгээл үлдээхгүй. Асуултгүй яри. Яа боо. За мэддэг авлаа. За бид хэд бөөр нууран дээр бид гурав амраад явж байгаад онцгой байдлын залуучуудтай таарлаа. Ер нь нуур болгон дээр л ийм онцгойг албан хаагчид байдаг. Хөвсгөл нууран дээр бол бүхэл бүтэн бүр баг анги байдаг юм билээ шүү дээ. Яг очиж юм уу? За. Сайн байцгаана уу? Сайхан аялж, сайхан зусцааж гин үү? Ажил тавлаг уу? Аялагч амрагчид ер нь хэр их байна? Урт хугацааны энэ амралтын хоногудаар нэлээд бас бөөр нур маань ачаал ихтэй болдог. Гэр эко хотог болон бусад аялал жуулчлалын баазуудаараа одоо ингэж явж санаа сүнслэгээ хүргэж зам бун дээрээс нь бэлтгэл ажиллаа хангаад явж байгаа хүү дээ. Бөөр нур чинь гүйхэн нур гэж бодоод идэв шүү дээ. Тэр бол тийм байдаг. Угаасаа бөөр нур өөрөө цэнгийн өстэй нур. Дээрээс нь иргэд маань нэг юмыг ойлгох хэрэгтэй. Энэ нур маань өөрөө Монгол улсын хамгийн том усан хилтэй. Бүгд хятадад улстай одоо усан хилээр хилэлдэг ийм онцлог бүхий нуур. Усан дээр явж шууд хил рүү орчихно шүү дээ. Усан дээр явж шууд хил рүү орчихно гэсэн гүн рүүгээ хамаагүй гүн рүүгээ орох юм бол за тэгээд энэ дээр өөрөө хилийн стаб байгаа. Тэгээд стаб маань бол одоо хил орчмын нөгөө усан хил зөрчих тэр одоо зөвхөн усан сэргийлж тэрнгээр одоо хил орчин бүсийн эргүүл хамгаалт хийж явдаг. Манайх болохоор энэхүү нууран дээр одоо ирсэн аял зугаалагч нарт бол одоо усны ослоос орчин сэргийлэх чиглэлээр үйл ажиллагаа эрхлэе. Яг нуурын нэг онцлог гэж байна уу? Усанд орох тохиромжтой гэж хүмүүс их хэлдэг юм. Нөгөө яагаад гэвэл дан элстэй нуур ихгүй. Цэнгэг устай хэрнээ доор нь дан элстэй. За хүн ямар зөөлөн. Тэгээ манай иргэд ер нь яг ямар алдаа ингээ те энэ гол усанд орохоор алдаа гаргадгүй та ямар дуудлагуу те голцоо одоо ирдэг вэ? Хамгийн түрүүнд хараа хяналтгүй үр хүүхдүүдэд их орхидог. Ахтан дүүгийн найдаад орхичдаг. Өөрөөсөө тэнд ингээд өөр юм хийгээд Архитаар суугаа явчихдаг. За ер нь бол шолоохоо илгээд ингээд архитаар суугаад. За тэгээд өөрөөсөө дээрээс нь архитаар суухаараа гол усанд их ордог. Өөрийнх нь амь насыг шууд эрсдэлд оруулах юм аюултай. Хийлдэг зав. Хийлдэг гудас. За нөгөө нэг усан бассейн дотор тоглодог нөгөө хүүхдийн нөгөө нэг хийлдэг тоглоомод нь шүү дээ. За тийм тоглоомуудыг их ингэж усны мандал тавьдаг. Салхиараа тухайн өдрийн салхиныхаа хүчээр давалгаа нь явж идэг учраас гүн рүүгээ аваа орчдөг. Одоо ингээ хөвсөөр байгаа л нэгсдөө гүн рүү наваа орчдөг гэсэн юм. Тий. Ямар осолтой бэ Гэр те? бүлтэй болон бусдад гай болохгүй аялц сурцгаая гэж уриалмаар юм биш тий. Харин тийм байна тийм байна. Энэ заваар бид хэд ингээ аялаад ингээд бөөр нуурыг те. За аялах юм бэ гэж хамт эргүүл хийя гэж. Эргүүл хийж чадахгүй гинэ. Болно. Ер нь бид яг аялж байгаа учраас тэгж ярьсан шүү уучлаар тэгээ эргүүл хийгээ тэгээд замдандаа ингээд бас та яг ингээд тайлбарлаа тий. Болох юм уу? За одоо хөдлөж байна. Үгүй энэ чинь ингээд нэг юу яах юм бэ те. Энэ чинь бас сэнстэй учраас те. Яг үеийн газар сэнсээ ажиллах юм байна. Галхуудын 1939 оныг дайн болж исэн газар. За тэгээд үзэж харах хөшөө дурсгал те их бурхан зохицолбор заамун дээрээс нь бөөр нуур, халах гол, баян цагааны нуруу гэдэг одоо маш олон үзэж харах юм ихтэй юм нутаг. Халах голууд өөрөө Хянаа нуруунаас их аваад 420 км дахиралдаж урсаад одоо
өөр нуран цутгадаг ийм онцлогтой гол байгаа. Манайхан аялагч нар ирээд мэдээж урсгал ус гэдэг бол бас аюултай. Бид нар бол 6 сарын 1-ээс эхлүүлээд өдөр бүр одоо мотоциклтай, завьтай, зам үн дээрс машинтай явганаар гэдэг янз бүрийн байдлаар нөгөө усны эргүүлийг зохион байгуулж ажилладаг. Үзэгчдтэй буур нуурыг халах голыг зорж байгаа хүмүүст бас хангалттай сэрэмжлүүлэг гэн онцгой байдлын салбарынхантайгаа хамтраад хүргэсэн гэж бодож байна. Монголчууд хэлдэг шүү дээ. Усыг ер нь басч болдгоо, гол усыг басч болдгоо гэж аялаад буур нуурыг зорих байгаа иргэд маань ер нь тийм хийлдэг зав мав хүүхдээ хийлдэг хуц муц нааша авчиршгүй юм байна. Хэсэг хугацаанд ч гэсэн онцгой байдлын эргүүлчин байж үзлээ. Бас гоё юм тий. Тэгтэл би айх юм байна. Буур нуур надад их гоё санагдчих чээ. Яг тэгэхээр эхнэртэйгээ анх энд танилцчихсан шүү дээ. 2009 онд анхан буур нуур дээр ирж үншиж эхэлчихсэн байхгүй. Тэгээ анхны ажил дээр энэ буур нуур дээр ирсэн учраас ер нь их гоё санагдлаа. Тэрнээс хойш 4 хүүхэдтэй өнөр өтгөн айл батжгийн Өнөр өтгөн айл болсон. Би бол анхудаа ирчихсэн гэнэ. Гоё юм. Гоё цагаагаартай ирчихлээ шүү дээ. Харин тий. Бас халуунаар шараад байвал тий. Хит халуун байснаас ийм байсан нь гоё юм шүү. Ер нь юм усны чимээс чинь хүний язгааг аягүй тайлдаг гэж байгаа шүү дээ. 40 бараг 5 км үргэлжилдэг Монголын яг хөлийн бүсийн ийм нуур юм байна. За энэ нуурын яг эрэг байдаг айлууд, за малчт нь дээр нь энэ баазын хүмүүс те өөрсдөө бол Монгол улсын архан хөлийг манж байгаа те манаач гэж ингэж зүрх сэтгэлдээ ойлгож явдаг нь надад аягүй таалагдсан. Яагаад гэвэл бид нар чинь бас ийм өргөн удам нутагтаа Монгол улс маань ийм сайхан мөртлөө бид нар хил хязгаараа бас малчтаа за тэгээд хилчтэй л ингэж даатгаж амьдарч байгаа улс юм аа гэж над буур нуур дээр ээж ингэж сэтгэл төрсөө энэ жил зуншлаг их сайхан байгаа юм байна тий гоё юм байна. Тэгэхээр Монгол улс чинь өөрөө ингэж туулж башгүй том нутагтай за бидэнд бас ингэж сурвалж дуусгүй баялаг амьдралтай улс юм байна. Ер нь бол тэгж бодогдсон надад бол Гоё анаа утас мутас сүлжээгүй. Юу ч одоо бөө мэд. Эко захимд хэрэг зорлохгүй аа. Гэтэ гурлаа яг нэг кино шиг харагдаж байгаа байхгүй тий. Ер нь бол яг бид гурыг хараад хүмүүс ингэж бодож байгаа. Ямар гоё юм бэ? Буур нуур руу аялах юмсан гэл тэгээд бас нэг талаараас тий аялаа гэдэг. Нэг талаараа нөгөө сэтгүүлч мэрэгч их гоё юм байна л да. Би бол яг Монгол улсынхаа 21 аймаг хамгийн гоё байгалийн үзэсгэлэнтэй газруудад би очиж үзсэн гэж өөрийгөө боддог байхгүй юу. Гэхдээ энэ жил ингээд манай баг бүрдээд бид ингээд аялаад яваад ирэхэд бас аюулгүй олон газрууд үзээгүй юм байна. Гэхдээ нөгөө мэрэгжлийнхаа одоо юу гэдгийг ачаар бас ингээд үзээр л явж байгаадаа баяртай байна. Тийм шүү дээ тий. Буянтай ажил шүү. Нөгөө сэтгүүлч хахад зовооч байгаа юм шиг жаргаач байгаа юм шиг гэдэг юм шүү. Энэ одоо зовоод байгаа мó жаргаад байгаа мó гэж. Нөгөө дээр говьд аялыг 70 задгазад зочлоо гэж ярьж ирсэн те. Тэгэхээр энэ удаад нэвтрүүлгээ бид талд аялыг буурыг зорий бүгдээрээ гэж дуусгоо. За.